Бичлэг дээр би 5-2 дээр Roblox тоглоом тоглож байна. Одоо би олон. Манд оо мачла. Нанд явж байгаа автобус шүү. Ха? Юу гэдэггүй яа. Юу шүү дээ. Намайг хүлээж байгаарай. Маад уначлаа. Намайг хүлээж. No. Харин найзууд чинь намайг явуулахгүй. Байж болоогүй байна. Өөр явж л та. Аа, энэ дээр одоо яаж явдаг билээ? Аа, би одоо ойлгоцсон. Яана, би унажлаа. Одоо манд идэхгүй шүү за гэгнэ. Мм. Яа. Хүүх. Хүү, энэ аймар хэцүү болчих. Хүү, би яагаад энэ? Хүү, nice. Хүү, хүү. Манайх энэ дээр хурж явахгүй нөгөө алга болчт юм байна. Өө, мачлуу. Манай одоо би тэр ягаан дээр очиод тэгээ жоохон бол тэгээ дахиж унавал би ингээ бичлэгээ дуусгана. Яагаад гэвэл би өнөөдөр нөгөө ажилтай. Оо яа. Йоо, манайхаа өнөөдрийн бичлэг ингээд дууслаа. Би уначлаа. За, дахиад явъя. Манай дүү бас бүр дээрээс уначлаа. Манай дүү ялцсан юм шиг байна. Наач нөгөө өөр юм дээр дараад уначлаа. Мм. Манай дүү бас аймар тоглолт юм уу Roblox домд. Манай дүү ер нь Roblox тоглодоггүй юм дөө. Энэ юу яагаад бид нарыг явуулахгүй юм бол доо? Ямар азтай юм бэ? Хөө. Би та. Би юун дээр ч үү? Нааш бас л юм аа. Өө, за за унахаас. За, манайхаа өнөөдрийн бичлэг ингэж дууслаа. Би ямар ч ягаан дээр хүрээд дууслаа. Бүр тэр ягаан дээр хүрээд бичлэг таалагдсан бол com, share, subscribe дараарай.